Оройн мэнд, өнөөдөр нэгд өдөр болж байна. 3 сарын 23-ны өдөр. Бид дөрвийн Бээжинд ирсэн аяллаа гол зорилгоо биелүүлэх өдөр өнөөдөр. Universal руугаа явцгаана. Ямар юм бэ? Сая би тэгэд өглөөний цайгаа уурчаад таксигаар Universal руугаа явцгааж байна. Universal руу Зааж бэ. 10 км тэгээд 20 минут явах юм байна. Тэгээ байгаа хотелээс маань юу лөө Universal руу такси нь 29 юм. Би тэгэд уул нь метродыг гэж бодож байсан аахгүй, метро тэгэхээр хүний 7 ян гэхээр яг л дүндээ дүн болох юм яриа такси идчихэ, таксигаар явчих. Дагталж юм яах вэ? Үгүй ч гэж. Хоёр дахь явж байгаа хүүхд юм аа. Олон удаа явцсан хүүхд гэж хэлсэн шүү дээ. Зээ зээ зээ. Би доглоод гэж. Тэ ээж хоёр нь дагдлаад байгаа шүү дээ зүгээр. Okay, за let's go. Хятадд ашигладаг таксины application энэ DiDi гэдэг ийм application байт юм билээ. Ашиглахад аюул хялбар, дуудах газраа болон буух газраа оруулахад үнэн дүн гараад ирд юм билээ шүү. За, бид дөрөв талаар Universal-ийн ticket-тэй энэ Trip гэдэг application ээр багцын ticket авсан байгаа. Гурван том хүн, нэг хүүхэд гээд. За, тэгээд Universal-ийн өөрийнх нь application болон Universal-ийн үүдэн дээрээсээ авах юм бол ийм үнэтэй байхаар юм билээ. За, тэгээд хэрвээ олуулаа явах байгаа, хүүхдүүдтэйгээ явах байгаа бол энэ Trip application дээрээс багцын ticket авбал арай үнэх юм тусах юм билээ шүү. Yeah. Now, if you don't know what we do with the halftime show, we just bounce, we flip, we play some awesome Насаа тавьж. Хөрхи. Ямар юм? Сарстай матана. А энэ нөө. Энэ авчтай юм шиг үү? Лаф яах юм бэ? Энэ хадгалах гараа нөө. Тийм ээ. Лаф гусчих юм уу? Тэсэн нартай юм яах вэ? Э? Энэ хөлтэй. Цагаан юм уу, харан юм уу? Цагаан нөгөө тий? Ах тэгвэл Авчгаа. За, тэг тэгэж юм шиг аав. Alipay. Энэ малхаа гоё хөрхи. Би тэд одоо Transformers-ийн энэ галзуу хулгай дээр нь суух гэж. Аян зайн мөр байгаа юм байна. Одоо ийш нь олцоод ах ийш олцох гайгүй байгаа юм байна. А энэ дээгүүр явж байгаараа суух юм да. Би тэд Transformers-ийн энэ дээр сууж байгаа л ёо ямар амар юм бэ ёо. Сүүлд хизээ ингэж амар ойрсон. Амар юм байна. Хоолоо Ямар ч ямар ч өшөөлгүй юм бэ? Өшөөлөх. Ямар ч өшөөлгүй. Үгүй ямар байсан? Үгүй ямар өшөөлгүй юм бэ? Муухай. Ирэхээс Ямар. би ингээ камера Камера хөө миний тэр. камера барьж байгаа газ халгалаад байсан. Нээсгээ сүнс гараа. Тэ сүнс нь гараа авсан ёо. Бас амар л ёо. Яа. Тэ хоолоо сүүлд нөлбөс гоож байсан. Үйлсээ. Оо, тусгүй байсан юм шиг. Энэ бол та фая фая ёо, гоёлаа. Амар. Амар байлаа. Яг дараа нэг 10 20 минут нэг юм дээр орчлоод ороод нэг юу руу орж байгааг мэдэхгүй яваад байна шүү. Яасан Transformers-ийн нэг амар хоочтой юм байхад орчлоод явчихсан байна. Хүмүүс олчихсон дагаад олчих. Бүх юм дээр л явсан сон тий. Юу ч хийж Юу ч хийж байгаа. Сая уусаа хамгийн амар дээр нь ороо суусан байна. Одоо тэрнээс амар юм биш байхгүй л үү. Аа аа вау. Саяны нөө амар очилж байсан юм чи 3D юм байсан юм байна. Нээсэн гоё юм байна. Одоо би тэг тэгээсээ гарч ирээд нэг юм суудаг эргэлттэй тоглоом байна. Тэр дээрээс очиж. Яг нэг нэг юм нэг хятад яриад ойлгохгүй. Тий, амар лаг сүртэй юм яриад аа чи хятадаар яриад. Ойлгочихсоо гэдэг. Сая Transformers-а дуусаад Kung Fu Panda-аар орж ирсэн. Ямар хүүхий юм бэ? Аа, на панда юм алаа юм. Хүүхий юм бэ? Энэ панда юм. Ирээс чи тань юм шүү дээ, ирээс юм. Ирээс цоо яна. Аа, на шаартаа. Утаа хүүгэн. Утаа бадаад. Э, ойж бас нэг жаа. Юм яг шиг. Ээ, гэдэг хар Эс хар. гахгүй. Та өөр юм дээ. Тэр гоё юу. Өөр энэ өөр. Энэ минь ингээд цүнх юм шүү дээ айлээ. Панда цүнх юм ээ. За за. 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 За арай. Панда руу орцгоо яа. Оноо цоохон дээр хоол идэж байгаа шүү. Тий. За, ийшээ яваа. Гитар яриад байгаа байхгүй юу? Гитар яриад байгаа байхгүй юу? Оо яа, гоё ярьсан юм бэ? Мусаа юм бэ? Энэ огцон ус амар. Вау, тэсэ жоохон харахгүй болохоор камер нэр жоохон юм гэрэлтэй байна. Оо бас тийш явчих. Оо бас хөрхөө. Йоо, энэ доош авсан. Ямар гоё. Доош авсан. За энэ болохоор Water World гээд өдөрт нэг л удаа болдог үзүүр юм байлээ. Бид дөрөв яг эхэлж яхад нь үзэр таарсан. Хөөрхөн юм байлээ. Вау. Ямар том юм бэ? Одоо Harry Potter руугаа явцгаад байна. Энийг хараад бүр ёо. Goosebump. Ямар гоё сэтгэлээсээ хэлээ юм. Амар. Бүр бүх юм ингээ орчныг ингээд бүр амар сайн. Хүмүүс ойлтой тийш үү? Ойлтой тийш хамгийн. Аа. Боо нөө машин хөөе. Очиж авах уу? Аа, Юу нисдэг машин. нисдэг машин аа. Бодихо, ахуулах. Тэр авах уу? Аа тэгээ. Аа. Эндээс очилж жагаад Тийм бэ. нисдэг машин дээр. Аа. Өөл үзэгдэх машин. Модо мөр харин үтээ яваад. Вау. За Harry Potter руугаа орч ирэнгүүтээ хамгийн эхний очрлж байсан юм лөө шууд л ороод ирлээ. Яг юу руу орж байгаа мэдэхгүй. Очрлоо л яа. Ингээд уцаа үзээсэй. Тий. Юм уу үзэхгүй хуцаа ухаа яваад байгаа ингээд. Юу л очрлоод орж байгаа мэдэхгүй л яваад байна шүү яа. Одоо цаг 2:17. Өдрийн 2:17 цаг болж. Тэгээ эндээсээ ячаад нэг юм идээ да тий. Ваа, ийшээгээ. Харри Поттер хөлөмжөд яа. Хөлөмжөд бас яа тий. Орилт цэцэг аа тий. Йоо, ихтэй энэ хүмүүсүүдийн оочрыг бол үнэхээр гоё шийдсэн юм байна уу гэл. Ингээл баахан гарчлагтай лайн болоод тий. Хүмүүсүүдийн оочрыг бол үнэхээр шийдсэн юм байна уу гэсэн. Сайхан ахуулаад явуулаад ингээл тойруулаад явуулаад тойруулаад явуулаад байт юм тий. Яа яа дөө. Тийш одоо авах гээд байна. Очих төхөөд шүү. Яа бид чинь Harry Potter-ын улаан ногоон цагаан фэн шүү дээ ерөөсөө. Тухайн үед нэлээд оочиртай байна гэж бодоод байсан чинь одоо ингээ харахад бид нар бол ер нь оочирлаагүй юм билээ. Тэгэхээр 3 сарын сүүл харьцангуй хүн цөөтэй тэгээ цаг агаар их аятайхан байдаг юм байна гэж санагдсан шүү. Энэ Хариг шүү. А Harry-ийн юм яа нэр тий тий нэг юм. Би нэг авсан байсан шүү. Тий. Зөө зөө. За яах юм бэ? Мэдгүй би л ав хөгшөөс ав. Энэ ч Harry Potter юм уу? Аа, мөн юм уу? За, хөгшин савах уу? Энэс аа. Энэс аваа. Аа. Окей. Хаа цаа тийшээ гэх юм. Аа. Чи хэмээ хийжсэн төлж байсан. How to pay? Alipay, Alipay. Йоо, nice. Тэгсэн. Очоод Тийм бэ. Тэндээ очоод Аа, за. Энэ юу яадаг байран бэ? Тийм ээ. яг ажиллах юм шиг байна. Тэ? Тийм бэ. Ажиллах юм шиг. Нэг юм өдөртөж Яг ингэж хийх юм бол тэндээ яг энэ шилтгүүд ажиллах юм байна. Би энэ шилжлүүдийг өгдөг юм байна. Аа, за за. Nice. энийг хаана юм хийсэн? За ингээд нэг саваатай боллоо. Аа, за бач. Монголын шившлэг ажиллаа. Аа, шившлэг хийцэгтэй. За иш орхоо. Баттер бэ. Үнэс. 3 1 Хоёр. 2 Alipay. Байна уу наашча? Аа, байна. 啊，两个汽水的。 За Harry Potter-ийн Butterbeer. Thank you. Баярлалаа. 谢谢. За Butterbeer. Гэтэ non alcoholic юм байна. Non alcoholic шиг. Уул алкоголын юм уучмаар байна гэж. Аа. А очко. Ингэж гормоны шиг. Аа. Амсаад үз. Юу вэ? Алкоголгүй. Зүгээр юм баттер юм юм крем юм байна. Үгүй. Үгүй одоо Close ичгүй. та ундаа. Унда унда. 请随意看看，不过请不要乱跑，我马上就好。 За камерны тэнэг дуусчжээ. Одоо бид Harry Potter-аас гараад Jurassic World руу орно. Эхлээд манай эндээс юм идэх шиг байна. Юу идэх юм бэ? Хараатай. Идэх юм байх шиг байна. Юу вэ? Дахиад юм авах юм байна. Аа, идэ идэ тий. Тэгээ roasted chicken leg гинэ. 40 он. Тэгээд 40 он юм аа. Дөрөв явах юм байна. Тэгээ дөрөв авчихлаа тий. Тэгээ. За хаа сууж наатах чи идэх үү? Одоо чи би л дөрөв авах уу? Тэгээ. Дахиад нэг авчих би чи. За тэг. За тэгээ суугаатай. Тэр хаваар сандалнууд байна. Бараг шатан дээр үү? Саяны тэг би нэг идэж дуу идэ бараг дуусч байна. Тэгээд нэг дахиад нэг гоё 40 яв. Тэгээд чүн бэ. Амар үлдсэн байна өглөөс хойш юм идэв. Ямар нүж. Таагүй юу? Сандал олохгүй идэв шатан дээр сууцгаа. Ихэс ямар аа. Эскэж. Ихтэй зөвхөн цант байлаа юм байна. Тийм ээ. За сая сайхан юм идчихлээ. Одоо Jurassic World дотроо орж ирлээ. За Jurassic World-ийн Raptor гэсэн хэсэгт нэлээн удаан очирлсон. Бараг очгүй бүх тоглоомууд дээр явж байгаад энэ дээр нэлээн удаан очирлоод 20 30 минут очирлсон яг энэ дээр. Тэгээд орсон чинь Raptor-ын костюмтай хүн байсан. Тэгээ үүнтэй зураг авахлах байсан. Энэ бол үнэхээр цагийн гарц байсан. За саяны Fail Raptor-аас гараад Jurassic World-ийн нэм агуу дотор явдаг галзуу улаан байсан. Гэтэ тийм амар бол биш. Гэтэ үнэхээр гоё харуудтай үзэж харах юм ихтэй аюу гоё тоглоом байсан. Гэтэ бид дөрөв утас камер бүх юмаа локертой хийгээд Зөвхөн тоглоомдоо enjoy бай гэж бодоод тоглоом дээрээ бичлэг хийгээгүй. Everybody is kung fu fighting. Your mind becomes fast as lightning. All the is a little bit frightening. It's the life that you're writing. You defend. Not only do you have to fight, but you have got to win. Everybody was kung fu fighting. Юу амгалцсан. Дүү дөрөв амгаалсан. Ихэс стил амгаалсан л. Их амгалцсан. Аа. Аа. Одоо цаас ирсэн. За амсаарай. Амсаарай ямар байна? Ямар байна? Ямар байна? Гоё юм аа. Гоё юм. Ой, энэ ясаа хөрхий зайж. Аа. За зураг ав. Ийшээ сохо. Тэхо, наа чи хөөрхөн юм шүү. Аа, зарим талаар болох болоо. Сая би тэд юун дээр Jurassic World-ийн нэг юм дээр амар удаан орж ирлээ. Бараг 30 минут орж ирлээ. Тэгээ тэндээ уцаа үлдээгээр явсан байсан. Тэгээд яг гарч ирсэн чинь нөө парад дээр гоё таарлаа. Азтай. Хүмүүс чинь парадын таарч ажилласан үст азтай таарсан. Тэгээ одоо Minion дээр ороод ирсэн байна. Энэ хоёрыг энэ хоёр зарим эдэр дуустал нь жоох хүлээж агаад. Тэгээд энэ ард ханцаа энэ дээр сууя. За энэ болохлээрээ заавал хоёроороо тоглодог. Тэгээд нэг хүний 40 юаны үнэтэй тоглоом байсан. За болсон. Аа, ойлгоогүй. Аа, price таарлаа. Үчи харэ. Үчи харэ. За энэ нь болохлээрээ 6 бөмбөг шидээд 40 юан гээд уул нь нэг бөмбөг оруулал бас шагналтай байсан. Яасан бэ? Зүг авах. Заав авах. Заав. Энэ тийш ордоггүй юм байна те? Тэр no more shows today гинэ. Өнөөдөр ажиллахгүй байгаа юм. Яа, тэгэж. Цариг нараа. Аав руу гар. Ваа. За ийшээгээ тавих болов уу? Ийшээгээ явах юм болов уу? За энэ одоо юуг нь мэдэхгүй яасан ороод ирлээ. Орж үзье. Гругийн байш байшингаар дайраад орж ирсэн. Аа бүр энэ их лайнууд ингээ бүгд дүүрт юм байлээ шүү дээ. Ер нь бол oh my god тий. За явж явж гэртээ ирлээ. Буудалдаа ирлээ. Одоо цаг хэд болж байна? Аа 9:15. 9:10. Universal маань яг 8 гэж хаагаад 8 гэж хаадаг гэсэн тий. Тийм билээ. 9-өөс орой 20 цаг гэж. Йоо, за явж явж ирсэн их одоо. Аа, чи байгаа юм. Юм яг орж ирсэн. Cheers. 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 Ой. Яа. За зэлэлж. За сайн нөгөө камерны цэник дуусаад миний утасны цэник бас дуусгаад би утсаар баахан нөгөө төлбөр таалцаад нацаа гэсэн. Тэгээд авсан юмудаа Бөө зураг. тийм зураг мөр бичлэг бичлэг хийгээд авсан юмудаа үзүүлэх гээд. Манай хоёр ч өөр тус тусдаа мөнгө цуглуулсан байсан. Юнусадаас юм аавна гээд. Тэгээд энэ иргэсээ сонгосон. Цүнхний түлхүүрийн асар. Энэ ингээд 100 ям. 50 сая төгрөг. За. Тэгээд энэ үжингийн халаа. Энэ үжингийн авсан. Энэ хоёр ч Харри Поттертэй амар дуртай болохоор энэ нөө цаг хугацаараа идэлдэг нэ. Хүсэх тавсан юм юм. Энэ болохоор 120 ям. 60 сая төгрөг. Тэгээд үжингийн сонгосон ийм exploding bomb гээд биш ээ, exploding chocolate. Тэгээд дотроо цэцэрдэг юм хэр байсан? Гал. Гал гал. Дотроо юу юу лөө? Цагаан шоколад гэсэн тийм? Энэ шоколад нь 79 юм. 40 мянган төгрөг. 40 мянган төгрөгийн шоколад. Хийсэн. Кофе шиг. За ингээд ингээд тэгээд иргэсийн өөртөө авсан бодол гэнэ. Gryffindor-ын бодол гэнэ. Энэ 200 ян гэсэн баха. Хаана? Тий 200 199. За тэгээд би тэгэд дундаа гэдэг байгаа шиг. Оо. Алицын хайр хайрцагсан авсан сава авсан. Амар саван дотор төөр төөр сонгож хөгшин саваага авсан. Дамблдорын сава тий. Тийм Дамблдор. За энэ сава хийдгээч. 390. Ганц муу сава хийдээсэ гэж. 390. Энэ дээр өмнө байхгүй тий. 369. Тэгэхээр чи энэ доороо үн байх. Бид үн. Одоо доороо энэ зүгээр энэ бок универсал энэ тэрэг гэсэн юм бид. Энэ болохоор 369 за 370 чинь 100 70 80 мянга юм уу? Зүг. Тэр хавцаал юм байна л Аа да. галан шиг. Тий, тэгээ энэ дээр ингээд чиптэй мэлээ хөөрхөн. Тэгээд яг энэ нөгөө шивтлгүүдийн юугаар нь яг нэг утсан нөгөө байршил нэг цонхнуудтай тэгээ яг ингээд шившлэм хийхлээр тэр юмнууд нэг хөдөлд юм бэл. Тэгэж ажилдаг тохиорол. За тийм бичлүүдийг би бас хийсэ. Өнөөдрийн би тэдний Бээжин ирсэн зорилго өнөөдөр бэллээ оллоо. Өмнө нь бас малгай үзэлц. Энэ хөөрхөн малгай авсан. Үгүй оронгууд юм хөөрхөн малгай авсан. Энэ хэд байлаа? 180 ёо. 180. 189 тийм. Тий. Оо тий. Энэ хөөрхөн малгай. Оо тий. Энэ хоёр бас миньонтэй юм дээр 40 юм. Уулздаг. Тийм бууддаг юм те. Буудаад одоо хожиж авсан нэг юм. Чихмэлээ. За өнөөдрийн универсалын аялал их өндөрлөө. Маргааш битгэд юу хийх яах их одоо маргааш босч байгаа шидэндээ. Окей, за өнөөдөр сайхан амраарай баяртай. Үжээ бай. Миний охин ч нэр болон цуугаад байгаа. Яа би нөө амар ойрсороо хоолоос өчжээ ёо. Гэт гэт солгороо. За чигнэсээ баяртай.